За Улаанбаатар хотод бие засах газрын үйлчилгээ авна гэдэг нь хамгийн хүндрэлтэй асуудлын нэг. Хэдийгээр нийслэлийн зарим хэсэгт байрлуулсан нийтийн ариун цэврийн байгууламж ажиллаж эхэлсэн нь хүртээмж муутай байна. Тиймээс үйлчилгээний байгууллагууд ариун цэврийн өрөөгөө ашиглуулдаг байх зохицуулалтыг хийхийг иргэдийн төлөөлөгчдийн хурлын зарим төлөөлөгч хүндлээ. Тухайлбал банкар үйлчлүүлж байгаа иргэн биологийн хэрэгцээг хангах шаардлага үүсэж ариун цэврийн байгууламжийн асуудаг байна. Гэтэл тухайн газрын энэ зүгээс санхүүгийн мэдээлэл нууцгсан маягаар хандаж тухайн иргэнд ариун цэврийн өрөөгөө нээж өгдөггүй байх жишээ хэллээ. Үнэн хэрэгтээ тухайн байгууллагаар үйлчлэгээ авч байгаа бол зөвхөн санхүү төлбөрийн тооцоо хийх бусад төрлийн үйлчлэгээнд хамрагдах ёстой. Нөгөө талдаа сүлжээ зарим хоолны газраас бусад үйлчлэгээний байгууллагууд мөн иргэдэд ариун цэврийн өрөөг ашиглуулахаас эрс татгалздаг үзэгдэл олон байт юм а. Тиймээс нэг хот нэг стандартын хүрээнд энэ зохицуултыг бий болгохыг шаардж байна. Одоо банкны нууцад халтчих тийм тохиолдол гарахгүй болов уу гэж би бодож байгаа. Хоёрдугаарт нь шатхуун түгээх станцууд нойлуудаа бүгд онгойлгох хэрэгтэй. Одоо хавар олж чинь 100 цаг ортж чинь. Нойлуудаа бүгд түгччихдэг. Тэгээд шатхуун түгээх станцын нойлуудад орсноор шатхуун түгээх станцууд мөн одоо тесрэлт дэлбэрэх тохиолдол гарахгүй байхаа гэж бас ингэж бодож байгаа. За, том дэлгүүр худалдааны төв моолууд бас тодорхой нийтийн нойлуудаа үйлчлүүлж байгаа хүмүүстэй зааж өгөх шаардлагатай байгаа маа. Тэгэхгүй бол төрүүлэх маягтай байгаа. За, дэлгүүрт үйлчлүүлж байгаа хүмүүс 5 тухтай яваад нэг нойл орох шаардлага гарна. За, тэгэнгүүт нойлоо зааж өгөхгүй. Нойл нь хаана байгааг тодорхойгүй. Энэ бол хүний анхдагч хэрэгцээ юм байгаа шүү дээ. Нойл нийтийн нойл гэдэг бол энэ дээр бид нар онцгой анхаарна. Үнийг стандартаараа бас мөн баталж өгөөрэй гэдэг ийм саналыг хэлэх гэж байгаа маа. Цаашлаад үйлчлэгээний байгууллагууд Улаанбаатар хотын зүгээс маш олон дэмжлэгийг үзүүлж байгаа шүү. Цаг наргүй зарим газрууд өөрийн 5 хүртэл үйлчлэгээгээ үзүүлж ажиллаж байна. Орон сууцнд үйл ажиллагаа явуулж байгаа зоогийн гаргацсар ресторан, паб, бар, лаунжууд 12 цаг хүртэл үйлчлэгээгээ явуулж байгаа. Эдгээр байгууллагууд нойлоо сонгох шаардлагатай. Улаанбаатар хотод 13 хэсэгт нийтийн ариун цэврийн байгууламжийг байгуулсан, өнгөрсөн хугацаанд ажиллахгүй байна, ариун цэврийн шаардлагаа хангахгүй байна гэсэн шүүмжлэл байнга гарсаар ирсэн билээ. Харин энэ удаад Улаанбаатар хотод байрлаж байгаа нийтийн бие засах газрууд ажиллаж эхэлсэн байна. Гэхдээ цөөн хідэн байршил байгаа тул хүртээмжийн тухайд 1.5 сая хүн амтай нийслэлд хаанаач хүрэлцэхгүй байна.